Улсын хурлын хурцыг элчин сайдаар томилох гэж байгаа асуудалтай зэрэгцэн улсын хурлын гишүүн Батцандан өөрийн цахим хуудасаараа дамжуулан хурцын талаар баримт дэлгэсэн. Тэрээр түүний дэлгэсэн баримтанд 2003 оны 12 сарын 18-ны өдөр Унгар улсад Монголыг төлөөлөн суугаа элчин сайд султааны албан бичигт хурцын талаар ноцтой баримтууд урагддагчээ. Тодорхойлбол хурц нь 2003 оны 1 сард Унгар улсын элчин сайдын яамд томилогдсон ажиллахулсан. Гэсэн ч жил орчмын хугацаанд томилогдсон ажил огт хийгээгүй. Европын орнуудаар дамжин хууль бус найманд оролцож байгаа учраас Унгар улсын гадаад харилцааны яамны ёслолын албаны дарга нь хурцын оршин суух үнэлгээг хүчингү болгох саналаа эрүүлж байсан гэнэ. За мөн Унгарын хилийн цагдаагийн газраас хурцын хууль бус үйлдэлтэй холбоотой болохыг тодтгосноо дээрх албан бичигт дурджээ. За энэхүү энэ баримтуудыг өргөдлийн байнгын хороо шалгах ёстой гэж үзснээр томилгооны асуудлыг улсын хурл түр хойшлуулсан юм а. Эсвэл гадаад бодлогын байнгын хорооноос манай өргөдлийн байнгын хороонд яг энэ томилогдох элчин сайд томилогтой холбоотой асуудлаар судлах нэг юм өглөө. Тэгээ би энийг бас судлах цаг хугацаа хэрэгтэй байна. Тиймээс чөлөө юу өсөж чинь. Байнгын хороо ажиллах хийнэ үз. Байнгын ажиллах хэвчтэй. А томилгооны юмаар хилцээд бушуухан эрвээ зөвшөөрвөл батлаа зөвшөөрөхгүй бол дараагийнхан үнэ оруулаа гэдээ төр ажиллах хиймээр байна л та. Ийм саналтай байна. Тоо хэлсэн шүү дээ. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооноос ингээд материал ирсэн. Энийг судлаж үзэх шаардлага байна аа, хойшлуулж өгөөч ээ гэж хүсэлт тавьсан. Тэгэхээр яг энэ өргөдлийн байнгын хороо судлах боломжийг олгоё. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо улсын хурлд өргөн барьснаас хойш 7 хоногийн дотор хилэлцэж шийдвэр гаргана гэсэн л хуулийн заалттай болохоос биш. Улсын хурл хилэлцэж шийдвэр гаргах нь 7 хоногийн юм бол байхгүй. Гэхдээ энэ асуудал бол одоо 3-7 хоног гарan бараг 25-6 хоног одоо хойшилж байгаа. Гэхдээ өргөдлийн байнгын хороонд ийм асуудал ирсэн, байнгын хороонд дараа хүсэлт тавьж байгаа учраас энэ асуулгын хариултын дараа хилэлцэх асуудлаа түр хойшлуулъя. Өргөдлийн байнгын хороо дээрээ судалж үзье. Аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын хорооноос гарсан ажлын хэсэг хурцын томилготой холбоотой асуудлаар нийтийн сонсгол явуулах эсэх тухайн асуудлыг хилэлцээд нийтийн сонсголын тухай хуульд элчин сайдын томилготой холбоотой асуудлаар сонсгол явуулах тодорхой журам алга гэж шийдвэрлсэн. Харин аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын хороо хурцын улсын хурлын гишүүдтэй холбоотой дэлгэгдсэн баримтуудыг хаалттай хилэлцэх ёстой гэж үзэж байгаа юм.